Зада та бүхэнд төлөлтийнхаа 3 дахь хэсгийг үзүүлэх гэж байна. Тэгэхээр энэ хэсэгт амьдралын хурд гэдэг аргыг танилцуулна. Тэгэхээр энэ арга маань та өөрийнхөө амьдралыг тэнцвэртэй авч яваад чинь тусална. Тэгэхээр миний хувьд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асардаг учраас нэг хэсэгтээ тэр хүүхдийн ам амьдрал бол миний бүх зүйл болсон байсан. Миний бүх цагийг авч яасан, миний бүх оюун ухаан зүр сэтгэл төвлөрж исэн. Гэхдээ хэсэг хугацааны дараа битээр тостой хүн юм бэ гэдэг бас ойлгоод, надад ч ихсэн амьдрал байгаа, тэр хүнд ч ихсэн амьдрал байгаа юм байна гэдэг би ухаарад, өөрийнхөө амьдралыг би тэнцвэртэй авч явахгүй бол энэ хүүхэдтэй ч би сайн туслах бол чадахгүй мэнэ гэдгийг ойлгосон юм аа. Тэр үндсэн дээр би одоо өөрийнхөө амьдралыг энэ амьдралын хурд гэдэг аргын дагуу ямар ямар салбарууд миний амьдралд байна, тэдгээрийг хэрхэн анхаарах вэ гэдэг тэр зорилтуудаа төвшүүлэхдээ хэрэгэлдэг болсон. Тэгээд жишээлбэл миний амьдралд юу чухал гэх юм бол эрүүл мэнд чухал байна, мөнгө санхүү чухал байна, миний ажил чухал байна, дээрээс нь миний хамт олон энэ нийгмийн амьдрал мэнд чухал, нийгмийн идэх мэнд маш чухал гэж бодож байна. Тэгээд бид одооноос л энэ нийгэм сайн сайхныг түгээхийн төлөө ажиллаад эхлэхгүй юм бол энэ өөрчлөлт бол тийм хурдан ирэхгүй. Тэгэхээр хэдийгээр бид завгүй дор дороол юм амьдралын ачаа үхэж байгаа ч гэсэндэ түүнийхээ хажуугаар амжилтхан төлөө явах нь зүйтэй юм аа. Дээрэс нь одоо таны амьдралд юу чухал вэ? Бусад хүүхдүүд чухал байна. Нөхөртөөгөө харилцаж байгаа харилцаа чухал байна. Гэр орноо ч гэсэндэ бид өд төхөн авч явахыг хүсэж байна. Тэгэхээр бүх зүйлийг энэ амьдралын хүрдэн дээрээ буулгаад ямар зорилт төвшүүлж байгааг тэрийгэ бичээд тэрнийхээ төлөө амьдрах бас боломжтой юм аа. Тэгэхээр оюун санааны хувьд ч гэсэндээ амар тайван, тэмүүлэл ирмэлцлийг би болгодог, бас цэгцтэй, оновчтой, зорилттой төвшөөлж ажиллахад тусалдаг ийм аргыг та бүхэн бас өргөн ашигласаа гэж би хүсэж байна. За одоо жилийнхээ зорилтуудыг дэвшүүлэх аргачлалыг ашиглая. Тэгэхээр энэ та бүхэнд оюуныхаа товтолгоон буюу шуурганыхаа дэвтрийг гаргаж ирж байгаад яаж санаагаа уралдуулж байгааг харуулж байна. За, юуны өмнө бас энэ жилийн турш удирдлаг болох нэг үгөө сонгоё. Амжилт ээж болно, хөгжил үеж болно, зохион байгуулалт ээж болно. А, ер нь бол эмхтгэц гэж сонгож авлаа. За, тэгэхээр энэ жилийн хувьд би одоо анхаарах амжилтын мань гол талбарууд юу вэ гэхийвэл, юуны өмнө миний охин инжирийн хөгжил байна, миний өөрийн эрүүл мэнд байна, бас миний гэр орон чухал, ажил чухал, нийгмийн амьдрал чухал, санхүү мөнгө чухал, бас хувийн хөгжил чухал. За, тэгэхээр энэ бүх талбаруудыг ингээд биччихлээ. За, тэгээд нөгөө хөрдөө одоо зурж тэр хөрдөөхөө талуудад энэ талбаруудаа ингэж ноогдуулж ингэж тавих хэрэгтэй болно, байрлуулад. За, үндсэндээ хэлбрэхнаар 8 хуваачглаа. За, тэгээд тус тустай ингээд талбаруудыг ногдуулаад. Үнэлгээгээ өгье. За, энэ жирийн хувьд болохоор хөгжлийн таарах ухаан 2 ихс үнэлгээ тавьчихъя. За, миний эрүүл мэндийн хувьд бол бас яах вэ? Би тасгал масгал хаяа хийж ин. За, нэг 5 нэг архаг хууч өвчин хатаахантай нэг хайхтрий мэдгэдэггүй байна. За, гэр орон ерөнхийдөө хаягддаг шүү, нэг 3 гээд тавьчихъя. За, ажил бол яах вэ? Мэдээж захиалгатай ажил аваад энэ мөнгө хийгээл байдгаараа л хичээгээ гүйж байгаа юм чинь нэг 5% тавих хэл юм байна. За, тэгээд нийгмийн идэх сайжруулах шаардлагатай гэж бодож чинь санхүү мөнгө бол ер нь бол ажил олох хэрэгэрэл би хувийнхаа одоо хэрэгцээг хангаж байна л гэж хэлж байна. За, тэгээ цоглоон даас их идэвхтэй үйлчлэлтэй. Тэгээ нэлээ гайгүй өндөр үнэлгээг бас тэнд өгч болж байна. За, хувийн хөгжлөөс анхаарал зохистой гэлээ. Одоо ингээл үнэлгээ хийгээл юу дутагдaltaй гэдэг нь харагдаж байна. За, тэгэхээр тэрийг одоо ингээд төвтөм дээр ингэж буулгаж оруулъя л та. Тэгэхээр хэдийгээр энэ арга маань амьдралын хурд гэдэг нэртэй боловч би бас дандаа хурд хэлбрээр зорь гэж бодоагүй маа. Харин энд шаар хэлбрээр зорьсон байгааг та бүхэн харж байна. Тэгээ дээр нь болохоор би 18 онд судирлага болгох хүсэлтэй байгаа. Энэ библийн ишлэлтсэн байгаа. Сургаалт өгсөн 23:18-д энд юу гэж хэлсэн гэхээр ирээдүйг үнэхээр би итгэл найдварчин ортоос мартагдахгүй гэдэг. Тэгэхээр миний охинд
2-3 жил байсан ч гэсэндээ хэзээ би тэр хүүхдийг энэ ертөнцөөс явахыг бол мэдэхгүй. Тэгвэл тэр ч гэсэндээ ирээдүй би уйлаад, унжаад яах вэ гэж бахархах оронд харин тэр хугацааг би ажралтай сайхан өнгөрөх. Яг л энэ шаар шиг, яг л энэ дэлбэрж байгаа энэ салют шиг ийм байдлаар энэ хүүхдтэйгээ амьдрал өнгөрөхийг хүсэж байгаа маа. За тэгэхээр энд чинь би нөгөө амьдралынхаа талбаруудыг бичээд ингээд чагсаацсан байгаа. Тэгэхээр тэр талбаруудаараа яг юу хийхийг хүсэж байгаа юм бэ гэдгээ дараагийнхаа хуудсанд бичсэн. Тэгэхээр энэ миний яг өөрийн мань хувийн юм зорилтууд байгаа маа. За тэгэхээр энд би нөгөө шаарн дээр дутуу байгаа зүйлээ нөхөөж ингээд аль болох бүтэн шаартаа болохгүй төлөв зэрэлтүүд бол дэвшүүлсэн. Чагсаалт ээж болно, хүснэгт ээж болно. За тэгээд энэ жир эрүүл мэнд, гэр орон ажил гээд бүх талбарууд дээр би ямар зэрэлт дэвшүүлж энэ оны турш ажиллах вэ гэдэг бол тодорхойлоод биччихсэн байгаамаа. Тэгээд та нар ч гэсэндээ бас тгээсэ гэж өгсөж байна. 8 онд би бас нөгөө анхаарах үг маань болохоор эмх цэгц гэж үг байгаа. Тэгэхээр энэ одоо үгийг би бас өөрийнх амьдрал өдөрлөг мөрдлөг болгоно гэж бодож байна. Нөгөө талаас нь болохоор нойр гэж хэлсэн байгаа. Тэгэхээр эмгэгцтэй хүн бас яг зөв цагтаа орондоо ороо зөв цагтаа өрнөөсөө босч байгаа. Тэгээ бас цохиох сор нойр авч байгаа маа гэж бодож байна. Тэгэхээр энэ нойр бол миний эрүүл мэнд, охины минь эрүүл мэнд зайлшгүй шаардлагатай учраас би заавал хөвшүүлэхийн төлөө явж байгаа.